Хүн том болох тусам нэг үнэнийг мэддэг. Хайртай хүмүүс чинь мөнх биш гэдгийг ойлгодог. Маргааш хэлнэ гэж бодсоор өнөөдрийг өнгөрөөнө. Нэг л өдөр хэлэх гэсэн үг чинь хоцорч үлдэнэ. Hey. Hey. Yeah. Багадаа аавын мөрөн дээр сууж холдыг харсан. Бүдэрч унах болгон дээжийн гараас барьсан. Тэр үед амьдрал надад дэндүү амархан. Тэд хоёр ард байхад би юунаас ч айгаагүй бардам. Ээж минь өөрөө өлссөн ч намайг цатгалан, аав минь өөрөө ядарсан ч гэртээ инээмсэглэн. Халаас нь хоосон байсан, сэтгэл нь баян. Хүүхдээ хүн болгон гэдэг тэдний хамгийн том буян. Би томроод завгүй залгах цагаа мартан. Дараа очно гээд өдрүүдийг цааш нь түлхэнэ. Гэтэл аавын үсэн дөвөл аль хэдийн буусан. Ээжийн минь нүрэн дон жилүүд мөрөө зурсан. Мөнгө олоо жаргана гэж холын замд гүйсэн. Мөрөөдлийн араас хөөцөлдөж олон жилийг үзсэн. Харин гэртээ харахад нэг л үнэнийг мэдэрсэн. Намайг юу ч үгүй байхад хайрласан хоёр хүн үлдсэн. Амьд байхад нь хайрлах, амьд байхад нь тэрвэр. Маргааш гэж бүх хойшлоо. Өнөөдөр нь очоод хэлээрэй. Амьд байхад нь залам. Алсыг ойрхон болоо. Алсыг ойрхон болоо. Ээж аавын хадуу. Зүрхэндээ удаан хадгал. Би ядаж явсан, атаж явсан, замаасаа хазайсан. Би унаж явсан, өлж явсан, өөрөөсөө хүртэл залгасан. Найзуудын зарим нь явсан, зарим халах хаагдсан. Харин гэрийн минь гэрэл намайг ирэх бүр тасалтай байсан. Аавын болгоомжтой яваарай гэдэг энгийн үг одоо бодвол тэр чинь харин хамгийн үнэтэй хэл. Ээжийн хоолоо идсэн үг гэсэн өдөр бүрийн асуултын хорвоод намайг хүлээдэг хүний хамгийн дулаан баталгаа. Бид баян байгаагүй ч дулаахан гэртэй, бидэнд их юм байгаагүй ч нэг хортой. Нэг таваг хоолоо хуваагаад иддэг байсан. Нэг нэгээ гэсэн сэтгэлээр дутагдлаа мартдаг байсан. Одоо би том болсон, амьдралын салхи сөрсөн. Олон хүнийг таньсан, олон нүрийг ч үзсэн. Гэхдээ ашиггүй дэргэд минь хэн үлдсэнийг мэднэ. Аав ээж хоёр минь миний хамгийн анхны гэр бүл. Миний үндэс. Нэг өдөр гэрийн харган гэхэд Тэдний дуу сонсогдохгүй байж магадгүй. Нэг өдөр залгая гэж бодохоор Хэтэрхий орой болсон байж магадгүй. Өнөөдөр нь оч нэг аяга цай хамт уу. Өнгөрсөн дурсамжаа ярьж инээгээд удаан суу. Аавынхаа мөрөн дээр гараа тавиад баярлалаа гэж хэл. Ээжигээ чамд тэврээд хайртай шүү гэж хэл. Үнэтэй байшин өндөр байшин үздэн энэ дэлхийд бүр хамт байна гэж андалсан хүмүүс ч алга болно нэг өдөр. Харин чамайг юу ч үгүй ирэхэд тэвэрсэн хоёр хүн. Чамайг юу ч болоогүй байхад хайрласан хоёр зүрх. Тийм ээ..